Улсын хурлын дэд дарга ирэх юм биш үү дээ. Монгол Улсын засгийн газраас Өвөрхангай аймгийн 12 тарагт сум, Баян Улгүй аймгийн Улгүй бугт сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлд 2020 оны 1 сарын 22-ны өдөр өргөн мэдүүлсэн билээ. Ардын хурлын тэргүүлэгчдийн 1971 оны 252 дугаар зарилгаар аймгийн төвийн хотууд Өвөрхангай аймгийн 12 хот, Баян Улгүй аймгийн Улгүй хотын хилийн дэсийг баталсан тухай Улсын хурлын 1994 оны 33 дугаар тогтоолоор аймгийн төвийн хотуудыг батлагдсан хилийн дэсээр нь сум болгон өөрчилсөн байна. Төв суурин дэх хүн амын өсөлт нэгтгэл, газар ашиглалтын эрэлт хэрэгцээ нэмэгдснээс шалтгаалan аймгийн төвийн сумдын газар нутаг хөрөлцөхгүй болсноор хөрш зэрэгэлдээ сумын нутаг дэвсгэрийг дамнасан газар олголт хийгдэж газрын зөрчил маргаан ихээр өсч байна. Энэхүү нөхцөл байдал аймгийн төвийн цаашдын хөгжил үйлдвэрлэл үйлчилгээний болон гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар газар олгох, газрын эдгүй сангийн тооллого, газар ашиглалтын бүртгэл мэдээллийн үнэн зөв бүртгэх хөтлөх үйл ажиллагаанд хүндрэл учруулж байна. Мөн Өвөрхангай аймгийн тарагт сум иргэдийн төвчдийн хурлын 2019 оны 16 дугаар тогтоол, мөн аймгийн 12 сум иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 7-7-04 тогтоолоор тус тус сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах санал гаргасныг үндэслэн Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 09-05 дугаар тогтоолоор Өвөрхангай аймгийн 12 хэр тарагт сумдын хилийн дэсд орох өөрчлөлтийн нэрлэлбэр, газар нутгийн өөрчлөлтийн хэмжээ, хилийн дэсийн өөрчлөлтийн зургийг зохич урмын дагуу батуулах санал. Баян Улгүй аймгийн Улгүй сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 23 дугаар тогтоол, мөн аймгийн Бугт сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 24 дугаар тогтоолоор тус тус сумдын хилийн дэсэд өөрчлөлт оруулах санал гаргасныг Баян Улгүй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 43 дугаар тогтоолоор Баян Улгүй аймгийн Бугт сумын төвийн хамаарх газар нутг нь Улгүй сумын хилийн дэс дотор барьж байгаа тул хоёр сумын хилийн дэсд өөрчлөлт оруулж Бугт суманд Өлгийн сумын нутаг дэвсгэрээс шилжүүлж хилийн зааг солилцлыг өөрчлөх асуудлыг зохич журмын дагуу батлуулах саналыг тус үндэслэн улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Дээрх төслийг төрийн байгуулалтын байнгаараа 2020 оны 1-р сарын 23-28-ны өдөр хурлаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүн Дүндэй Жанцсан, Мөнхбат, Амар Заянаар асуулт асууж санал хэлсэн болно. Төрийн байгуулалтын байнгаараа хурлаанд даралгачаас уг асуудлыг Монгол улсын үндсэн хууль, Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль болон Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн холбогдох заалтаж өрчөхгүй байхад анхаарч цаашд ажлын хэсэг байгуулан ажиллах чиглэл өгсөн болно. Тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлын хилцүүлэг нь зүйтэй гэж байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Өвөрхангай аймгийн 12 тарагт сум, Баян Улгүй аймгийн Улгүй бугт сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаарх Тус байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. За, тогтсон өнгөшн байлаа. За, ажлын хэсэг хурцчилсан байна. Ажлын хэсгээ танилцуулъя. Барилга хот байгуулалтын дэд сайд Мөнхбатар. Газар зохион байгуулалт